Засгийн газраасын жилиг гэр бүлийн жил болгон зарласантай холбогдуулан илүү дэлгэцнээ хэн хурдан хасах вэ? Гэр бүлийн уралдааны 2014-ний 4-р сарын 5-наас 6-р сарын 1-ний хүртэл Golden Gym Fitness Club-ийн онлайн салбарт зэрэг зарлаж байна. Уралдааны оролцогчдыг 2014-ний 3-р сарын 20-ноос эхлэн бүртгэж байна. Уралдаанд ялагч болсон нэг хүүхдийг олон улсын хүүхдийн найрамдал төвд амрах эхийн бичиг, эцэг эхчүүдийн уралдааны супер ялагч шиг хүн Балид амрах эхийн бичгийн эзэн болно. Дэлгэнгүй мэдээллийг 7777 тэг 99 88 тэг 1 тэг 755 Golden Gym Fitness Club.